Хамтдаа аялцгаая! Сайн уу, Манай байна. Билгэн. За, бид хоёрын Төв Азийн аяллын хамгийн анхны бичлэгт тавтай морилно. За, бид хоёрын хувьд болохоор Солонгост 10 жилийн турш сурч ажилласан. За, тэгээд яг жилийн өмнөөс болохоор яг энэ Төв Азийн аяллыг төлөвлөөд яг одоо ингээд замдаа гарсан байна. Бид хоёрын хувьд болохоор 2 жилийн турш хамтдаа 11 орноор цугтаа аялсан байна. Энэ удаагийнхаа аяллыг арай өөрөөр өөрсдийнхөө очиж үзэх газар хийхийг хүссэн зүйлээ bucket list-энд оруулсан ч өгсөн байгаа. Аа, миний хувьд болохоор 85 хүсэлтэй bucket list бичсэн. Билгээгийн хувьд болохоор 60 хүсэлт бичсэн байгаа. Миний хувьд болохоор Айсландд туйлын туяа харах, тэгээд дэлхийн долоон гайхамшигыг үзэх зэрэг хүслүүд багтсан байгаа. За, миний хувьд болохоор Шри Ланк улсад байдаг Сигирия гэдэг том чулуун дээр авирах, Казахстан улсын Биг Алматын нууранд авирах гэх мэтчлэн маш олон хүслүүдийг бичсэн. Өмнө нь зөвхөн одоо телевизээр, YouTube зэргээс одоо үзэж хардаг байсан байгалийн гайхамшигтай үзэсгэлэнтэй газруудыг одоо бид хоёр яг өөрсдийнхөө биеэр, өөрсдийнхөө хөлөөр очиж үзэж байгаадаа их баяртай байна. За, тэгээд та хэд маань аялах дуртай болвол бид хоёрын сувгийг subscribe хийгээрэй. Тэгээд хамтдаа аялцгаая!